Covid сар тархлаас шалтгаалж хүндхэн нөхцөл байдал руу аялал жуулчлалын салбарыг аврах даван тулах боломжийн талаар өнөөдөр хоёр хөршийн салбарын сайд нартай цахимаар хурлдаж хэлцлээ. Манай улсад ирж байгаа гадны жуулчдын дийлэнх хувийг Оросын холбооны улс бүгд найрамдах Хятад ард улсын жуулчид эзэлдэг байна. Цар тахлаас өмнө буюу 2019 онд хөрш орнуудаас ирсэн жуулчдын тоо жил ирэх тусам өссөөр байсан байна. Тухайлбал Оросын холбооны улсаас 141 мянган жуулчин, бүгд найрамдах Хятад ард улсаас 168 мянган жуулчин 2019 онд Монгол орныг зорж иржээ. Харин Монгол улсаас Хятад руу 1.4 сая жуулчин, Оросын холбооны улс руу 356 мянган жуулчин аялсан гэх тооцоо байна. Цар тахал дуусахаараа дуусах учиртай энэ үед гурван улс аялал жуулчлалын салбараа илүү өргөжүүлэхийн тулд ямар бодлого төлөвлөлттэй байх талаар зарчмын сонлууд өнөөдрийн хурлаар яригдсан байна. Хамгийн гол нь цайны замын орнуудын хамтарсан аялал жуулчлалын маршрутыг одоо нээх гэдэг дээр бас ярилцах гэж байгаа. За түүнээс гадна Хөвсгөл, Хөхнүүр, Байгаль нуурын чиглэлийн гурван улсын хамтарсан ийм аялал жуулчлалын маршрутыг бий болгох сандыг бас Оросын тал тавьж байгаа. За энэ бүхнийг өнөөдөр одоо ингээд онлайнаар нүүр тулан уулзаж хуралдаж баталгаажуулах ийм ажиллагаа хийх гэж байгаа. За дээр нь 2021 онд Монгол улсад зохион байгуулах гурван улсын аялал жуулчлалын сайд нарын одоо хурлаар мөн ямар асуудыг хилцэх вэ гэдэг урьдчилсан төлөвөөгөө мөн ярилцах ийм хурлыг хийх гэж байна. Гурван улсыг дамжсан эдийн засгийн коридор бий болох тухай Хятад улсын санаачлага дэмжигдсэн. Харин одоо энэхүү эдийн засгийн коридорыг амжилтруулах, эрчимжүүлэхэд аялал жуулчлалын салбар хамгийн том нөлөө үзүүлнэ гэж талууд үзэж байна. Цайны зам төслийн талаар олон жил ярьлаа. Одоо үүнийг бодит ажил болгохын тулд бидэнд яг ямар маршрутаар цайны замын урсгал явагдах вэ гэдгийг илэрхийлсэн зураглал хэрэгтэй байна. Цар тахлын үед аялал жуулчлал хүнд байна. Гэхдээ бид эдийн засгийн харилцааг өрхөгдүүлж болохгүй. Тэр ч утгаараа бид цайны зам дагуух хулдай эдийн засгийн арилжааг явуулах технологийн шийдлийг хийх болно. Аялал жуулчлал сэрэхэд энэ салбарын бүх мэдээллийг авахд одооноос бэлэн болгох үчиртэй. Ийхүү цар тахлын өмнө болоод дараа нь аль улс ямар үүрэгтэйгээр эдийн засаг аялал жуулчлалын энэхүү том коридорт оролцогч болох ёстой вэ гэдэг дээр анхны тохиролцоонууд амжилттай хийгдлээ. Дараагийн уулзалтаар бид цайны замын аялал жуулчлалын маршрут бас аялал жуулчлалын дата мэдээлэл бүхий цахим самтай болохоор боллоо. За байгаль орчин